алга тэмцэх үйл ажиллагаа бол их өргөн хүрээтэй ойлголт. Зөвхөн авилгын гэмтрэхтэй тэмцэх гэдэг юм уу? Авилгын гэмтрэхийг мөрдөх асуудал бол огт биш. Түүнээс гадна соён гэгэрүүлэх, авилгатай тэмцэх улс төрийн хүсэл зориг, манлайлал, за тэгээд төрийн бүх шатны байгууллагуудын үүрэг оролцоо, нутгийн өрөө удирдах хүсний байгууллагуудын оролцоо гэдэг олон зүйлүүдээс хамаарна. За мөн одоо иргэд иргэний нийгмийн байгууллага, за сэтгүүлчдийн оролцооч одоо их өндөр байдаг. Ийм учраас энэний алхах тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын зохион байгуулалтанд бас анхаарал хандуулах ёстой гэж би бодож байна. За ер нь бол энэ авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөр бол их үр дүнтэй хэрэгжиж байгаа. 2020 онд одоо анх удаа батлагдсан гарсан. За улсын хөлийн тэтгэврийн дэргэд одоо ажлын албаны анх хоёр үнтэй байгуулагдаад одоо авлигатай тэмцэх газар болтлоо одоо өргөжөөд явж байгаа. За авлигатай тэмцэх ажлын зохион байгуулалт дээр энэ орон нутгийн энэ авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх одоо тодорхой субъект их чухал. Тэгвэл одоо нэг хуулийн хэлцэд хариуцулдаг хуулийн хэлцсийн мэрэгжлийн одоо давхар хариуцаад яваад байдаг. Энд ийм учраас энэ авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх одоо нэг жиг юм уу тодорхой одоо субъектиг бол энэ үндэсний хөтөлбөр тодорхой зааж өгсөн үү. За хэн хариуцаж хэрхэн тайлгнаж яах юм ямар үйл ажиллагаа явуулж яах энэ жиглийн тогтоож өгсөн үү гэдэг асуу. Нөгөө төгөр энэ сая өнгөрсөн хугацаанд хэрэгжсэн энэ авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг одоо хэрэгжилт үр дүн нь бас сайн байхад бол авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх энэ ажлын албатай ажилласан шүү дээ. Энэ их чухал гэж би бодож байгаа. За энэ ажлын алба бол цаашид одоо үргэлжилж ажиллах энэ асуудлыг бас энэ тусгасноо. Яагаад гэвэл төрийн бүх шатны байгууллагууд, орон нутгийн байгууллагууд, иргэний нийгмийн оролцоотой төрийн бус байгууллагуудыг бүгдээрээ нэгтгэж зангиддаг. За энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг, түүний хэрэгжилтийг одоо тайлгнадаг. За мөн улсын хурал хууль зүйн байгуулгын хооронд одоо тайлгнах хэрэгтэй. За энэ хэдийн хугацаанд тайлгнах вэ? Тайлгнах процесс нь бас явах юм. Энэ зүйлүүд маань одоо энэ хөтөлбөрт маань хэр тодорхой сууж өгсөн болоо гэдэг зүйлийг одоо асууя. За ер нь бол цаашдаа энэ авлигатай тэмцэх энэ үндэсний хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх тодорхой субъектуудыг бол төрийн одоо бүх шатны байгууллагуудад бас байх ёстой гэж би бодож байгаа. Тэгжээж энэ авлигатаас урьдчилан зэргийлэх, за авлигыг одоо үл дэвч хуур амьсгалыг бий болгох, за энэ чиглэлээр одоо соён гэгэрүүлэх ажил нь одоо төлхөө явах бол их одоо дөхөн болно гэж бодож байгаа. Тэгээ энэ чиглэлээр одоо үндэсний хөтөлбөрт ямар хэв зүйлүүд тосгогдов? За тэр дотроо одоо орон нутгад одоо энэ хөтөлбөрийн хэрэгжлийг хэрхэн зохион байгуулах вэ гэдэг асуулыг асууя. За 82 боломсрон үндэсний хөтөлбөр хариуцсан эрхэлсэн комиссар. За мөнхөтр гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр үндэсний хөтөлбөрийн хувьд бол зөвхөн авлигатай тэмцэх газрын хийж зохион байгуулах ажил бол биш гэдгийг хүмүүс угаасаа мэдж байгаа. Энд бол иргэний нийгэм, хувийн хөвшил, төрийн бас байгууллагууд, бүх төрийн байгууллага, орон нутг гэдэг өргөн хүрээг ингэж хамардаг. Тэгэхээр үүний одоо хэрэгжилтийг зохион байгуулах, уйлдуулан зохицуулах, за тайлан гаргаж нэгтгэх, хяналт шинжилгээ үнэлгээ хийх, за улсын их хурлын холбогдох байнгын хороонд мөн одоо тайлан мэдээлэл хөрвүүлэх гэсэн энэ ажлуудыг бол ажлын алба хэрэгжүүлж ирсэн. Тэгэхээр одоогийн нөхцөл байдлын хувьд бол авлигатай тэмцэх газар бол орон нутгад бүтцийн нэгж салбар бол байхгүй, зөвхөн Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр үндэсний хөтөлбөр дээр бол авлигатай тэмцэх газрын одоо салбарыг орон нутгад байгуулах ажлыг бол шат дараатаа хэрэгжүүлнэ гэсэн ийм байдлаар тусгасан байгаа. Зохион байгуулалтын шинжтэй асуудлуудыг бол өмнө одоо хэрэгжүүлж исэн ажлын алба бол үргэлжлүүлээд бол хэрэгжүүлнэ. Шаардлагатай тохиолдолд үндэсний хөтөлбөрийн төсөлд мөн одоо энэ зохион байгуулалтын шинжтэй одоо орон нутг хэрэгжүүлэгч байгууллагууд тайлангаа хэдий ямар хугацаанд яаж одоо хаана хөргүүлэх үү, тайлан баягт ямар байхын үндэсний хөтөлбөрийн цахим санг одоо бас байгуулад бид нэр хэрэгжүүлж байгаа, хөгжүүлж байгаа. За энэ цахим сантай холбоотой асуудал дээр бас энэ орон нутгийн болон одоо төрийн байгууллагуудын асуудал хариуцсан хүмүүс одоо хэрхэн яаж уялдаа холбоотой ажиллах юм бэ энэ төр гэдэг байдлыг бол минь тусгаж болон зөвөр үндэсний хөтөлбөрийг батлах тухай улсын хурлын тогтоолын төсөлд энэ шаардлагатай асуудлаар одоо холбоотой харах хэмжээ авахыг холбоотой байгууллагуудын удирдлагууд одоо алгасан байгаа. Энийг дэвшлэн тусгаад үндэсний хөтөлбөрийн төслийн төгсгөл дээр нь бас зохион байгуулалтын шинжтэй асуудлуудыг тусгаж болно. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Асуулт хариулт